Сайхан үйтэй. Миний хоолой жоохон өвдсөн байгаа шүү, guys. Тэгээ би таараа байна. Тэгээд би ээж дүү хоёртойгоо хамт идэх дуртай маффин хийсэн. Энийг хийгээ тавьчих юм бол өглөөний цай маань идэхэд бас амар байдаг. Тэгээд би ер нь бол ногоог үзэн яддаг. Ногоо зүгээр хоолнд хийж ингээд хийгээд гэх юм бол би хэзээ ч идэхгүй. Гэхдээ ингээд ээж яагаад чи маффин болгоод юм уу эсвэл смути болгоод өгчих юм бол би гэж ам шиг иддэг. Тэгээд ээж маань бас надтай заримдаа тоглохгүй мөртлөө ингээд хамт маффин ч юм уу, хоол ч юм уу ингээд хамт хийчихээр миний сэтгэл ер нь амраад гоё болчихдог юм дөө. Тэгээ амсч үзсэн, түүгээр онцгүй байлээ. Тэгээ манай дүү аймар инээдтэй ингээд хуруугаа хөхдөг. Тэгээд ээжтэйгээ хамт хийж гин. Тэгээд энэ айгүй эрүүл маффин, чихэр ороогүй, банан, овёс, гурил, сүү өндөг. Тэгээ жоохон maple syrup л орсон. Тэгээ жоохон шоколадаар чимэглээл ийм гоё амттай миний дуртай маффин бэлэн болно.